Энэ бол дондог. Тэр чадсан. Тэр дугуйгаа цаглгаан болгож чадсан. Ингийн тулд олон олон зүйлийг өөрөө хийж, судалж, сурах хэрэгтэй болсон. Хамгийн энгийн инженерийн ойлголтыг олж мдээгүй бол тэр цаглгаан дугуйтай болж чадахгүй байсан юм. Дэрний дугуй ямар ч асуудалгүй цаглгаанаар явдаг болсон. Гэвч энэ дондох тангалттай санагдсангүй. Цаглгаан дугуй нь хэдэн километр явсан, хэдэн цаг ажилласан, хаагуур их явсан гэд түүнд олон мэдээлэл хэрэгтэй байлаа. Тэдгээр мэдээллийг цуглуулснаар дугуйн эргэлт, зай хураагуурт цэник хэрхэн бий болгож байна гэдгээс хамаарч цаглгаан дугуйг хизээ хаана яаж ашиглахыг ухаалаг утаснаасаа тохируулж болохоор санагдж байлаа. Нэг ёсондоо смарт байсикл. Түүний хувьд өвөө нь одоо энгийн өвөө биш, агуу инженер өвөө болсон байлаа. Тиймээс дахиад л түүнээс яах ёстойг асуулаа. Өвөө нь харин түүнд технологийн мэдлэгийг мэдрэмжтэйгээр ашиглаж хүний хөдөлмөрийг ухаалгаар автоматжуулах нь ертөнцийг танин мэдэх гэсэн бидний ирээдүйн зорилго. Энэ аргыг дүгээн дэлгэрүүлж хөгжүүлж явдаг хүн бол мехатроник инженер. Мехатроникийн энгийн ойлголтуудыг сурсанаар инженерчлийн ирээдүйд хөл тавих эхний алхам хийлээ гэсэн үг. Маш олон зүйл нууц биш болохын хэрээр зарим зүйл бас нууц болон үлдэнэ. Тэрхүү нууцыг тайлах хаалгаар миний хөө тавтай морил. Дондог цахилгаан дугуйгаа мартаад пуужин зохион бүтээхийг хүсч эхэллээ. Тэр хүсч байгаа л бол чадна гэсэн үг. Яагаад гэвэл дондог маш чухал нэгэн зүйлийг мэддэг болсон. Юу гэж? Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуульд суралцсан герман мэдлэг Монгол ухааныг хослуулсан орчин үеийн шилдэг инженер болж өөрийгөө хөгжүүлснээр улс их орн хөгжинэ гэдгийг мэддэг болсон учраас тэр чадна.